Ваа, хатсан хоноос үл. За тийм да. Яаж идэхин гэсэн. Эний үл яг ингэж ямарч амтлагч хэрэггүй дээ шүү. Чүтээр яаж шүү. За энэ уу баярм. Я. Хамаа тийм. Чүтээр хоо идэхгүй шүү. Идэхгүй яаж сарчих. Я харчих. Сарсар амсгал авахгүй сарсар. Арчо ай ялж идэггүй шууд хоолоор нь сар оруулах юм ба. За дууд нь хайрын одоо манаас нь идэв тийч. Аа чаашин чаашин. Алтан нэг яа. Яа ямар сайхан. Тэсгэ давтар таа. Одоо одоо шахаа. Баяд хатсан арсын бүр чи. Эн дээр арас байх юм. Мм.